За сайн байцгаана уу хүмүүдээ. Энэ өдрийг бүгдээрээ тэсээ ядуулсан гэдэгт бол итгэлтэй байна. Тэгээд багш та нарыг анх 11 төгсөлд ингээд ажилласан. За тэгтээ шинж багш байсан, залууч багш байсан, амьдралын минь болон ажлын маань анхны бүх юмтай та нар маань холбоотой учраас сэтгэл дүргэлж дотн содон ингэж байдаг юм шүү. Тэгээд багш нь та бүхнээсээ урилга авангуудаа шууд хуучин архив өгсөн чинь за багшд нь 9-р ангийн дурсгалын цомог. За тэгээд 11-р ангийн ингээд дурсгалын цомог маань ингээ олдсон. За энийг бол эхлээд харж дурсамж сэргэжээлээ. За 2-р ангийнхаа ангийн хавцыг ингээ та бүхэндээ гаргаж дурсамжаар хамтдаа аялье гэж бодлоо. Тэгээд анхных байсан болохоор тэр юм уу энэ цааснуудаа энэ дурсамжуудаа ингэж үргэлж гэж нэмдэгнэн хадгалж байдаг. Бусдад бол цаас боловч багшийнх нь хувьд бол энэ хавцны маш их нандин дурсамж ингээд байдгаа. Тэгээд энэ дурсамжаар бүгдээрээ хамтдаа аялцгаая. За хэдүүлээ ингээд 10 дугаар ангид багтаа одоо энд ингээд жишээлбэл ангийн маань танилцуулга 34 байсан. Бидний нэр 10V. За 20 охидтой 14 хүүхэдтэй ангийн дараагаар саран цэцэг охидын ариун цэврийн дараагаар үлзий даваа, хөвгүүдийн ариун цэврийн дараагаар нар мандах. За тэгээ 3 салааны зохион байгуулалттай байсан байна. 1-р салааны дараагаар Пүрүдлэм, 2-р салааны дараагаар Эннямбаяр, 3-р салааны дараагаар Баяраа нармаар ингэж ажиллаж исэн байна. За бидний ангийн өрөө бол Алхам Ахмад Урагшаа гэсэн ингэж өрөөтэйсэн байна. Бид бол ахмад настандаа их тусалдаг, тусч хөдөлмөрч альва уралдаан тэмцээнд ангиар нийтч ингэж ордог хамт олон байсан. За эрүүл агаарын өдрөлийн тайлан байна. За ингэж тайлангаа хэдүүлээ юу болсон тэгээд яаж оролцсон гэдэг зурагтайгаа ингээд тайлбартайгаа байсан юм. Бол 2009 оны 9 сарын 11-нд өглөөний 9 цагт улааны ангирт эрүүл агаарын өдөрлөг болохоор сургуулийн үүднээсээ жагсаад үлдсэн юм. Тэгээд 30 минут ирээдээ явсны дараа тэмцээн болох газар очин майхнаа барьж ангиар жагснаар үйл ажиллагаа эхэллээ гэж хэдүүлээ тэр талд болоод ингээд өдөржингөө гоё ингээд байдаг гэсэн тийм ээ. За тэгээд энэ үеэр олон уралдаан тэмцээнд оролцсон үүнд 1500 м-ийн гүйлтэнд эрэгтэйд нь банзарч олзоо 2 гүйс юм байна. Эмэгтэйд нь төм насан даваас хүрээ 2 гүйс юм байна. Уулын оргил булаацлах тэмцээнд 5 эрэгтэй 5 эмэгтэй сурагч оролцоод тусгай барьжилсан юм байна. За үндэсний бүгд нь 2 сурагч тус ингээд оролцсон юм байна. За тэгээд энэ үеэр ингээд сургуулийн үүднээс хөдөлж байгаа зураг 8. За тэгээд ангиараа 64 тоо тасгал хийдэг байсан. За тэр дасгалаа хийж байгаа зураг. За ингээд урдаас харах юм бол цэрэнд бол нар мандах гэх мэтлээ ингээд манайх ерөнхийдөө сагсантай айгуу сайн байсан шүү дээ. Тэгээ ингээ 3 баг болоод дотороор салаанаас гэхэд 2 баг, 2-р салаанаас 2 баг, 3-р салаанаас ингээ 2 баг оролцоод ингээ тоглосон чинь Утганбаатарын баг ялагчаар доторч ижээ тухайд мөнх сайхан мөнхчл Утганбаатар 3 ангийнхаа аваргаар сагсны аваргаар тухайд шалгарч ирсэн байна. За ингээ мөн Алтан хонх аахаа тэмцээнийг ингээ явуулж исэн. За Алтан хонх нь болохоор 20 асуулттай ялагчаар Нямбаяр тодорч исэн байна. За аахаа тэмцээнд мэдээлэл зүйчилтэй холбоотой асуултаар бэлтгэсэн байсан. Энэ тэмцээнд бүрдорж ялагчаар ингээд тодорч исэн байна. Хэдүүлээ Move Maker дээр видео хийдэг байсан. Бидний барахад бидний чөлөөт цаг гэсэн ингээд сэдвүүдээр би далт өгөөд бүрдорж ахлагчтай Нарманд Хатанбаатар мөнх чулуун Атганбаатар нарын хийсэн бидний чөлөөт баг гэсэн клип одоо илүү сайн болоод бусдыг мандаж ижээ. Жил болгон бид нар ахмад настангуудад хүндэтгэл үзүүлдэг байсан. За тэгээд ахмадуудаа хүндэтгэл үзүүлээд тэдэндээ яриа хийхээс гадна хөөрхөн урлагийн тоглолт үзүүлдэг байсан. За энэ зургийн цамгийн дэвч. За төм насан маань шүлэг уншиж байсан байна. За гэрэл туяа маань дуу дуулж өгч байсан байна. Мөнх чулуун маань бас дуу дуулж өгч байсан. За гэрэл туяа зэрэн тулам хоёр маань бүжгэлж байсан байна. За ингээ бүгдээрээ ингээд ангиараа зураг авахсан байна. Тухайн үед нийгмийн ажилтан гин дарам гээд багш байдаг байсан. За энэ ахмад настанда дондоо өгөө гэдсэн тийм ээ. За дондоо өгөөд бид нар бас нэг хөрхөн мөнгө цуглуулад гарын бэлэн гэдэг өгчээсэн. Ийм хөрхөн үе байна. За өвөө маань бид нарыг дуулуулж бүжгэлдэг авьяастай сурагчд юм байна тийм ээ. Урамшуулан магтчихсан байна. Тэгээд бид хэд болвол ерөнхийдөө ангиараа маш их хамтардаг байсан. За тэгээд бидний бас нэг гол онцлог гэхээр нөгөө Бадрах хоёр ахсныхаа нэрмжт тэмцээнийг бол байнга явуулдаг байсан. За энэ тэмцээн нь бол сагсны тэмцээнийг сургуулийнхаа аварга хэмжээнд зохион байгуулдаг байсан. За мөн Бадрах хоёр маань сэтгэх чадварын олимпиад ордог гэсэн учраас сэтгэх чадварын олимпиадыг зохион байгуулдаг гэсэн ингээд тухайн үеийн зургнуудыг ингээд баримтжуулаад хийдэг гэжээ хэдүүлээ. Энэ бас нэг айгүй хөрхөн дурсгал байна. За энэ болохоор багштай барих бидний бэлэг гэдэг багштай айгүй хөрхөн гинтийн бэлэг барьсан шүү дээ. Багш
багшаа та байж гараа гэлсэн. Тэгэл за одоо орё гэдээ орсон чинь нэг хөрхөн телевиз аваад ирсэн. Тэр үед ч телевиз чинь хэр барахтаа болдгоо юм байсан шүү дээ. Тэний хөрхөн дэс телевизийг урьж авчираад багштай зориулаад хөрхөн коридор болоод цуваа зогссон. Багштай зориулж дуулж өгөөд ингээд сэтгэлийн хаан ажиллагаа хийгээд за дараа нь аахаа тэмцээн зохион байгуулад тэгээд тэрийгээ видео болгож байсан. За тэгээд багш нь харин энэ видеого сүүлийн үед хайгаад болохгүй байгаа. Тэгээд албал та бүхэнтэйгээ хуваалцснаа. Маш хөрхөн сэтгэл хөдлөсөн юм үйл явдал болж байсан. За ангийнхаа эмблемийн уралдааныг зарлаж байсан. За тэгэхээр энэ 3 хүүхдийн маань бүтээлүүд эхний 5 байрыг эзэлж байсан юм шиг байна. Эзэлж байсан юм байна. За энд саран цэцгийн EVA10V гэсэн эмблем байна. Хийсэн эмблем. За анх хоёрын юм бас хийсэн эмблем байна. Төмөө үлзийг хийсэн бас эмблем байна. За тэгээд уралдааны эхний 5 байрын эмблемийг хавсрахсан байна. Хоёр нь хайцсан болоо хатнаа бас нэг хийцсэн байсан санагдаад бах юм. Тийм байна. Хараа Хатанбаатар эмблем төрүүлж ангийн эмблемээр шалгарч ирсэн гэж байна. Тэгээд эмблемийн ихийг хавцсны нүүрэнд хавсрахсан гэд 2009 оны 9 сарын 30-нд ингэж ангийнхаа эмблемийг хийгээд хатнагийн эмблем шалгарч ээжээ. Тэгээд өөрийн төлөө юу хийсэн, бусдын төлөө юу хийсэн ингээл тохоо үед айгүй их болдог байсан. Сургуулиас чиглэл өгдөг байсан. Тэгээд өөрсдийнх нь төлөө бид нар маш их юм сургалтанд хамрагддаг байсан. Бусдын төлөө гэхээр хүсчтэй хамтраад за хүүхдүүдэд туслах үүднээс үс засварлах ажлыг нөгөө номын санд өсчид авчираад тэгээд хүүхдүүдийн үсийг ингээ өнгөж асуулж байсан. За тэгээд марлаа анхаа насан үлзийн нар маань ингээд энэ ажлыг хариуцаж аваад өсчид авчираад ингээд номын санд нэг өсчдийн удирдлагыг хөрхөн зохион байгуулж байсан байна. За капитан макнаас зохион байгуулсан унгалдаа гэж дэвжээ тэмцээн байсан. За энэ дэвжээ тэмцээнд бол манай ангийнхан бүр ангиар баг удуулж сургуулаа төлөж оролцоод за 1-р байранд нь шалгараад 2-р байранд нь аймагтай бол маш амжилттай ингэж олцож исэн. За ингээд капитан банкны дэвжээ тэмцээний 2-р сэтэнд оролцох эрхэм бичгтэй ийм хөрхөн эрхэм бичгийг өгч исэн. За энд нь болохоор Хишиг Мөнх, Саран цэцэг, Энэ Нямбаяр, Бийлгүүн, Нармандах, Гандава гэрэл туяа Пүрдаж гэсэн хүүхдүүд маань бол ингээд 4 сарын 10 оны 3 сарын 22-нд 1-р шатанд ороод 4 сарын 9-нд 2-р шатанд ингээд амжилттай оролцож байсан байна. За тэгээ манай багийн нэр болохоор ТТМ. Та хэд маа санаж байна ТТМ гэж өгсөн үлээ. За энэ бол нөгөө тархины төвжин батлагч гэсэн нэрний товчлол тий. За тэгээд энийг багш нь саяхан 3 жилийн өмнө яг дэвжээ тэмцээн бэлтэж байгаа хүүхдүүдэд яг түүх болгож ярьж өгөөд манай ангийнхаа ингээд дэвжээд ангаараа ингээд дангаараа бэлдээд орж ирсэн юм аа. За тэр үедээ бид нар ТТМ гэдэг нэр өгч ирсэн юм аа. Энийг та нар юу гэж бодож байна гэдгсэн тэд нар таахгүйсэн. Тэгээд ТТМ гэдэг маань тархины төвжин батлагч гэсэн нэртэй маа гэсэн хөөх тийм үү аа ямар гоё юм багшаа. Энэ нэрийг чи өгж оролцъё та гэдэг. Энэ нэрийг өгж оролцоод 3 жилийн өмнө аймгийн дэвжээ тэмцээнд манайх төрүүлж ирсэн. Тэгээд та нарын маань нэр бас ээлтэй байсан шүү. Тусмагийн захиа болохоор ийм хөрхөн зураг зураад дотор нь ээжтэй ингээд сэтгэлийн үгээ битсэн. За гэх мэтчлэн ингээ хөөрхөн захиануудаа ингээд ээж нартаа бичээд за энэ захидлыг нь ээж нарт нь уншуулад багшнаас хадгалаад аваад үлдсэн байна. Цэнд авшин захианы хөөрхөн зураг зураад ээжтэй зориулаад захидлагдсан. Ийм хөөрхөн захидлууд нас багшд нь ингээд хадгалагдаад яа. За тэгэл ингээл хүүхдүүдийн хөдөлмөр эрхлэлтийн судалгаа, зуны амралтаараа хэрхэн бүрэлдэхүүнтэй амарсан гэх мэтчлэн судалгаа, за нэг аяг будаа энд нэгдсэн байдал гэх мэтчлэн ингээд та нарынхаа бүх зүйлийг ингээд багш нь сэтгэл батан ойр байдаг учраас ингээд байн хадгалж явдаг шүү хүүхдүүдээ. Хайрлаж явдаг юм шүү.